Сайн байцгаана уу? Түүхэн Жимээр нэвтрүүлэг Хөх хотоос та бүхэндээ хүрч байна. Манай зочин Ойморт найруулагч Ойгоржин овогт Чагдарсүрэнгаа урагдсан байна. Та бүхэн Чагдарсүрэнгааг 10 киногоор нь хамгийн сайн мэдхлээ. Сайн байна уу та? Сайн байна, сайн байна. Сайхан аварч гинөө. Сайхан аварч. Тэгээ та бүхэн бүр сайхан байж байгаа нь. Бид нар Хөх хотод зориглон ирсэн маань, таныг зорин ирсэн маань хэд хэд учир шалтгаантай. Юуны өмнө та яг одоо 9 ангид баримтат кино хийж байгаа. Энэ 9 ангид баримтат киноныхаа талаар үзэгч олонд байна. Ярьж өгөө. За миний одоо яг хийж байгаа баримтат кино бол Чингис хааны тайлга тахилгын тухайтай одоо 9 анги баримтат кино хийж байгаа маань. Энэ баримтат кино бол бас нэлээд он цагийн одоо туулсан да. Бараг хэлэх юм бол одоо 90-ад оноос дээр жууны 90-ад оноос наашаа одоо энэ өдөр болтор ингэж зураглаж одоо бол яг сүүлчийн энэ монтаж хийх ажилдаа ороод байгаа. 9 ангит киноных нь яг 1-р анги, 2-р анги, 3-р ангийн онцлог нь юу вэ? Ерөнхийдөө бол одоо Чингис хааны тайлга тахилгын тухай одоо баримтат кино. Тэгтээ одоо яахад 9 анги хуваасан байг бол одоо энэ Чингис хааны тайлга тахилга бол маш их одоо агуулга багтаасан юм манай үндэстний одоо нэг өв соёл байгаа юм. Тэгэхээр би одоо 9 анги хуваасан бол одоо жишээлбэл манай ордост одоо Чингисийн онгон гэдээ байгаа. Тэгэхээр одоо олонхий манай монголчууд одоо Чингисийн онгонч юу вэ? Зарим нь бол энэ онгон гэдэг бол маш арвин хөдөө агуулга байдаг монгол хэлний талаас бол. Үүнээр юунаа өмнө ойлгох нь бол одоо онгон хүүр онгоны оршуулсан газрын онгон гэж ойлгоно. Тэгээд одоо Чингисийн онгон гэж гар чинь энэ жохом одоо Чингисийн энд оршуулаад тахиж байгаа юм уу гэж ойлгоно. Тэгэхээр үнэндээ бол одоо энэ ордост байгаа энэ Чингисийн онгон бол одоо хүүр одоо биетэй хамаагүй. Энэ бол одоо онгоц шүтээний Чингис хааны онгоц шүтээний тахиж байгаа, сүнсэн шүтээний тахиж байгаа ийм нэг одоо тархан газар болно. Тэгээ эртдээ бол одоо ерөнхийдөө бол манай ордост бол одоо манай монголчууд ерөнхийн шүтэн гэж ярина. Одоо Чингис гэж бас ярихгүй. Ерөнхийн шүтэн эсвэл одоо эжин ингэж ярина. Тэгээд энэ нь бол гол одоо 8 цагаан ийм гэр ордны хэлбэрээр одоо энэ шүтэнүүдийн хадгалж тэгээд таксаар ирсэн байна. Тэгээд миний сая ярьж байгаа юуны өмнө одоо ингэж 9 ангилснаа би энэ 9 ангийн хан одоо тос тосын агуулгын одоо товч тодорхой яриадаггүй. Тэгэхээр 1-р анги нь бол одоо миний сайн ярьсан онгон гэж байна. Тэгээд онгон чухам юу тагж байгаа юм. Тэгэхээр энэ 1-р ангид бол энэ үнд харуулт өгсөн. За энэ онгон бол одоо Чингисийн одоо хүүр онгонтой хамаагүй, биетэй хамаагүй. Харин одоо онгоц шүтэн буюу Чингисийн шүнсэн шүтэний тагж байгаа гэдэг нэг анги болгосон. Тэгээд энэ нэг ангидаа бол энэ ордны маягаар дахиад ирсэн 8 цагаан ордон гэж хэлдэг. Тийм учраас одоо энэ ордон чухам яаж ирсэн юм. Тэгэхээр энэ анги дотор энүүний одоо улваагийн түүхэн улваагийн мөрдөж явсан. Тэгэхээр энэ 8 цагаан ордон бол Чингис хааны одоо 4 их ордо гэж одоо түүхэн дээр бүр байгаа. Тийм ба 4 гатны одоо 4 их ордо. Тийм бол энэ ордсын 8 цагаан ордын одоо яаж ирсэн гэхээр энэ 4 ордны энэ суурин дээр одоо хөгжөөд хамагсууд 8 болж одоо 8 болсон бол нэг бүлэг одоо гэрээсэн шүтэн жишээл одоо имэйл хазаар юм уу, ном сум юм уу, хор саадаг юм уу гэх мэтэр одоо нийлээд 8 болсон байна. Тэгэхээр 1-р ангид бол гол одоо энэ ордосчууд энэ 8 цагаан ордны шүтээд ингээд ирсэн энүүнийхэн түүхэн болваа. Тэгээд дотор нь жохом юу тагж байгаа юм гэдэгт харуулт өгсөн. За 2-р анги нь болохоор энэ ордосчууд энүүний ордон байна. Ордон дотор ийм юм байх юм байна. Одоо ийм онгоц шүтээ юм уу эсвэл одоо сүнсэн шүтээний тагж байгаа юм байна. Эсвэл гэрээсэн шүтэн байх юм байна. За тэгвэл энэ ордныг ингэж манаж ингэж дахилга тайлгыг үйсэтгээд энэ хүмүүсийн тухай. Тэгэхээр бол одоо 2-р анги нь бол одоо дарахад тийм одоо өнө мөнхийн одоо сахигч гэх юм уу юу одоо гарч юм бол тэгэж үгүй гэж бодож байгаа. Тэгээд энэ хүмүүс чухам яаж бүрэлдэж ирсэн. Тэгэхээр энэ хүмүүсүүд одоо сүүлчийн үед бол манай манд чингийн үеэс эхлээд 500 нэрх болсон.
Тэгээд одоо 500 нэрх дарахад бол үеийн үеэр ингэж дахиад өнөөдөр болсон байна. За түүнээс өмнө бол одоо энэ сая ярьсан энэ ордны сахидаг хүмүүс бүр ордосчууд болсон байна. За ялангуяа одоо 15 6 дугаар дууны үед бол энэ ордосчууд бол маш одоо баг Монголын төв шахуу байсан. Тэгээд одоо гол энэ 8 цагаан ордон одоо жишээлбэл их хаад одоо энд бүр хаан суухтаа бүр энэ ордон дэрж Чингист одоо ингэж мөргөж одоо хаан суудаг ийм одоо түүхэн тэмдэглэл байгаа. Тийм учраас тэр үед бол одоо энэ ордосчууд маш их хүчрхэг одоо 6 томны үед бол маш их хүчрхэг нэг аймаг ов байсан. Тэгээд энэ ордны сахидаг хүн байснаас нь улмаас юм ордос аймаг бүлэг болж одоо нэг төмөн болсон. Тэгээд түүнээс сүүлийн үед одоо Манчингийн үед тэр нэргээд хуураад одоо 500 нэрэгт ордосын дотроос нь 500 нэрэгт дарахад өрхий дархалаад тэгээд дарахад болсон байна. Тэгэхээр одоо энэ нэг ангидсан болон гол энэ ордны сахигчид дарахадын тухай. За 3 дугаар анги нь болохоор одоо Чингис хааны 8 цагаан ордонтой жиргэжүүлээд одоо хажуудан бас Чингис хааны хараа ихт хар сүлдийг тагтдаг. Тэгэхээр энэ нэг ангидсан бол энэ хараа ихт хар сүлдэнэ одоо ямар учир утгатай яаж үлдэрч хөгжөөд өнөөдөр яахад энд байдгийг за тэгээд яад дахидгийг энэ үнэ тухай байгаа. За цаана одоо 4 анги нь бол энэ Хувлай хаан Юан улсын үеэс эхлээд энэ Чингис хааны тайлбар тахилгыг бол 4 цагийн хорим гэж ингээд дүрмжүүлээд одоо жилийн 4 улиралд одоо 4 их тахилгаар ингэж тогтоосон байна. Тэгээд энэ 4 цагийн тахилгыг нь бол тос тостой нэг анги. Тийм учраас одоо энэ дотор хаврын цагаан сүргийн тахилга байна. Жунэ нуурын тахилга гэж байна. Намрын шүргийн тахилга байна. Өвлийн тасман тахилга гэж. Ийм учраас энэ 4 ингээ нийт 7 болж байна. Тэгээд энэ 4 цагийн тахилга дотроо ялангуяа одоо жилийн их нэ хаврын цагаан сүргийн тахилга болоход энэ дотор нэг жихол их тахилга байна. Энэ нь болохоор гарлагийн тахилга гэж ярина. За энэ гарлагийн тахилга бол одоо тусгай бас гарлын энэ гарил төлдөг тусгай тахилгад чинь байдаг. Тэр нь болохоор одоо Чингис хааны отхон хүү толой энэ ордны сахидаг ийм тархад байна. Тэгэлээ энэ хүмүүс болохоор Чингис хааны одоо отхон хүү бол манай монголчуудын ёсоор одоо гал гуламтыг жалгана. Тийм учраас Чингис хааны гал гуламтыг одоо толой жалгамжилж авах ухаантай. Толой энэ гал гуламт энэ галын учир гуламтын энэ тахилгын учир тэгвэл одоо ихэс дээдстэй тахилга өрх энэ бүх зан үеийг бол энэ толой ижнэ тархад гэж тусгай юм нэглэг тархад байна. Эди ирж одоо энэ хаврын цагаан сүргийн тахилгын өмнө өдөр нь бол энэ гарлагийн тахилгыг үйчдэг. За энэ гарлагийн тахилга бол одоо энэ дээр хоёр илүү хэлгээд одоо манай эрдэмтэд ингэж үүсэж байгаа. Жишээл гарлагийн тахилга бол жинхэнэ одоо манай нууд товчондоор бичиж байгаа. Одоо ихсийн газар энэ руу гаргадаг тахилга. Эсвэл одоо нууд товчондоор мөн бичиж байгаа жүглийн тахилга. Жүгөөл тахилга. Энэ бол одоо буржиг овогтын гэрийн тахилга гэж үүсэж байгаа. Тийм учраас одоо энэ хаврын цагаан сүргийн тахилгын үед бол энэ гарлагийн тахилга бол урд сүнэн ихээр нууцаар ингэ сүнэ тахин. Үнэндээ бол одоо их хэстэй одоо төлөс төлөн ийм тахилга. За ингээд 8 болж байна. Тэгээ хамаг сүлийн нэг анги нь 9 анги нь болохоор 1930-аад оны үед одоо япончууд бүх зүүн өмнө тасцаагийн одоо ингэж төрмөх хэлхийн үед гятадд бас орж ирсэн. За тэр үед одоо энэ Чингисийн Японы бодлого бол одоо энэ Чингисийн тахилгыг Чингисийн одоо онгоны бүр ингэж шилжүүлээд өөрийн эрхшээлдээ нь оруулах юм бол одоо монголчуудын сэтгэл бол түүний дагаад ирчин гэсэн ийм бодлого байсан. Тийм учраас тэр үед бол одоо энэ Гятадын одоо комендант нам болоод Эвхамт нам нийлж ягаад хамтран ажиллаж ягаад одоо Чингисийн онгоны энэ баруунш Гансум жин Шинлүнгшан гэдэг ууланд бүр нуучаар одоо нүүлгэж аваадсан. Энэ бол 1939 оны 6 сарын 10-нд одоо яг эндээс хөдөлсөн. Тэгээд энэ хөдлөөд зам туршид одоо Янган готоор дарна тэр үед бол одоо энэ манай Эвхамт намын суурин газар байсан. За тэнд бол маш их одоо Мозедөм төрүүтэй маш ариун одоо тахилга хийсэн. Мозедөм бол өөрийн биеэр бүр бичиж өгсөн. За цаашаа бол Шиан готод очиход Гоминдангийн одоо гол суурин байсан. Тэнд бол одоо Жанжэши бас биеэр нь одоо хүн томилж бүр их тахилга хийсэн.
Ингээд одоо Шингнүн шааны ууланд бол яг 10 жил болсон. 10 жилийн дараа одоо 1949 он болоход одоо түүний манай энэ онгон шүтэний гүмбэн гээд шилжүүлээд тэнд бас 5 жил болсон. Тэгээд манай улс одоо 49 онд улс байгуулагдаад 54 он болохын үед Өвөр Монголын ил үндэстний ард түмнээ одоо хүсэл шаардлагаар дахиж одоо Чингисийн онгон шүтэний улан жалаж одоо энэ уул байсан газар их ижин хороод дахиж одоо 54 онд ихээр өнөөдрийн тэр харагдбайгаа энэ сайхан ордны байгуулад тэгээд тэр дотор нь болон жалаж одоо саатуулсан. Түүнээс хойш бол өнөөдөр болтор одоо энэ хэвээр байгаа. Тэгээ нийт одоо ийм 9 анги баримтат кино хийсэн. Өнөөдөр ингээ 9 ангит баримтат кино хийж их яг энэ үед өчигдөр жишээлбэл одоо 25 жилийн тэртээ анх өндгөн цагаан гэдэг одоо баримтат кино гарч ирсэн. Тэр үеэ эргээд дурсаад. 25 жилийн хөдөлмөр гэдэг бол гайхалтай тий. Энэ замаар ингээд зөвхөн таал явсан биш үү бараг Өвөр Монголоос. Тэр үеийг эргэн дурсаад анх одоо яаж энэ нэвтрүүлгийг хийх санаад урсан, энэ баримтат кино хийх санаад урж тэнд очиж исэн бэ? Өндгөн цагааны агуулга юу вэ? Яагаад өндгөн цагаан гэж нэрлсэн бэ? Би бол одоо өөрөө та сайн танилж болсон. Би бол одоо ордсын ойгоржин гаралтай. Ойгоржин гаралтай одоо хүн. Тэгээд миний нутаг бол одоо ордсын уушин гусунд байдаг. Тэгээд манай ордосчууд би сайн ярьсан. Ордосчууд бол ер нь дээдсээс нь эхлээд одоо ингээд энэ ордонд уйлчлээд Хурин татлаа атоны янцгатай хөмиек шиген арахтын үнэмшилтэй удумдан часан тэнэгэр мэлми ужимутали дөрвөн ордонд үйлчилжсэн хүмүүс. Тийм учраас одоо дөрвөн ордонд одоо жишээлбэл 9 гатанд үйлчлэнг бол одоо хэрээдийн хүмүүс гол байх учиртай. Одоо гэх юм. Тийм учраас манай ордост бол одоо жишээлбэл манай уушинд их хэрээд баг хэрээд гэд хоёр хараа аймаг байна. Одоо ордсын энэ хүмүүсийн бүтцээс үжихэд ер нь бол одоо газар манайхын хэлдэг бүр үхрийн бөөр шиг одоо газараас ирсэн юм монголчууд. Тэгэхээр энэ дөрвөн ордонд үйлчилдэг хүмүүс болохоор одоо газрын тэр үеийн одоо овг аймгийн тийм ба ялангуяа их одоо энэ 8 гэрээдийн ийм овг ястан бас ариун байна. Тэгээд одоо Бельгийн эрдэмтэн мастер гэж хүнээ бүртгэсэн нь ордост бол одоо 282 ийм овг ястан байна гэж бүртгэсэн. Тийм учраас би бол ойгоржин гаралтай ордос нутагтай. Тийм учраас бид одоо багаас ингээд хүүхдээс нь ингээд ухаан орж одоо юм мэдэхээс эхлээд одоо манай ихчүүлч нь одоо тэр үед нөхцөлгүй ингэж одоо зам нэвтрүүлэг дөгөмөг одоо нэг явна бол бүр мороор явна. Тэгэхээр тэр үедээ бол одоо сүрэгд явна гэж хэлнэ. Одоо цагаан сүргийн дахилгад орохыг бол сүрэгд явна гэж хэлнэ. Тийм учраас айл болгон тийм бас нөхцөлгүй. Тийм учраас ерийн байдал дээр одоо дахилгын өдөр болохтой зэрэг одоо ингэж Ирина ангадаа сайхан манай нутагч их элэстэй сайхан чивэр элэсээ авчир байгаа дээр нь одоо гал түлээд арчиг уугуулж одоо ингэж мөргөөд одоо тэндээс нь ингэж зэтгэлэн гүйждэг гэдэг. Тийм учраас энэ бол одоо бидэнд өгсөн ийм нэг соёлын ийм нэг их хар багаас нь ийм нэг нөөлөө. Сүүлд одоо соёл сургууль хийгээд өгөхийн үед энэ үнэ тухай бас ойлгоно мэднэ. Тийм учраас одоо сэтгэлийн гүнд бол энэ ийм нэг сүжиг одоо бишрэл бол уулаасан байна. За тэгээд одоо ийм эрдэм соёл багсах юм сураад эргээд энэ телевиз ажиллахын үед бол одоо яриангүй энэ юм бол одоо маш их бодогдоод байдаг. Тэгээд энэ донд одоо би хамаг анхудаа бол 1994 оноос эхлээд одоо энэ үнэ тухай анхааралдаа авч зураглаж эхэлсэн. Тэгээд яг 97 он болохоор манай Өвөр Монголын өрдөн тусах орон байгуулагдсан 50 жилийн. Тэр үед манай одон телевизээс тусгай төсөл гаргаж одоо 93 наадмын тухай баримтат кино хийнэ гэсэн байна. Тэгээд одоо ингээд үүрэг юуг нь өгөөд
морны тухай одоо морны тухай 93 наадамчсан морин уралдаан байна шүү дээ. Морны тухай хийнэгээд одоо манай нөхдөд ингээд шилийн гол хөлбөмбөр одоо ордос бол тийм олон мор байхгүй. Шилийн гол хөлбөмбөр шиг тийм малж хорон биш. Их балларлаг их юу одоо илэс ихтэй болохоор тийм хон ямаа олон байдаг. Тэгээд манай нөхдөд одоо шилийн гол хөлбөмбөрөөр маш арвин ярилцаа одоо хээрийн байцаалт хийсэн. Хээрийн одоо Ярьслага. Тий. Гэхэд одоо энэ адуу хүчин төмөмийн одоо энэ фильм хийгээд маш гिचүү. Гол зэтэв одоо яадаг блэгээ. Тэгээд дахин нэг удаа ярилцахын үед би эхлэнгүй бас энэ дугуулан байсангүй. Тэгээд дахиад ингээ ярилцахын үед би одоо ярьсан. Одоо манай тэнд бол нэг онцгой мор байна. Гэчнээ одоо бом төмөн мор байсан ч энэ мор бол одоо тэр мортуудтай таарахгүй. Ямар мор? Штэй мор. Одоо би мэдчихэж штэ. Тэр үе чинь бас энэ тим ихээр ингэж хугуул олон хүмүүс мэдэхгүй. Тэгээ би ярьсан манай одоо хорооноос манай багш нараас энэ ч бай. Энэ сонгол бол. Тэгээд би одоо найруулагчаар ороод өндгөн чааны ангуудаа одоо дагаж зураг авсан. Тэр нь бас их хувь давлантай. Тэр өндгөн чаан соёлын хувьсгалын донд дахин одоо энэ тайлга тахилгыг сөргөөхийн үед энэ өндгөн чааны дахиж сөргөөхийн үед энэ өндгөн чаан яг манай нутгаас мөндөсөн. Одоо Улаанбаатар жил би сайн чийжилж байгаа. Улаанбаатар жил 1986 онд энэ нэг адуучин айлын одоо гүнээс энэ өндгөн чаан мөндөсөн. Энэ одоо мөндөдөхтэй зэрэг өндгөн чаан болчдсон биш. Харин одоо энэ дархад дуу чинь энэ хооронд одоо ингээд шилийн гол хөлбөмбөр хаач энэ өвөр Монголын гівчэнд одоо өндгөн чааны ирж явж байна. Тэр бол нэг нарийн баримжаатай. Жишээлбэл одоо 10 хөдөн нарийн баримжаа байна. За жишээлээд ярих юм бол одоо нүд нь бол тас хар байх хэрэгтэй. Туурай нь бас хар байх хэрэгтэй. За чигвэл өвс нь бол бүр одоо өөр холимог тийм өстэй байж болохгүй. Одоо чиндган чаана байх хэрэгтэй. Гэх мэтээр одоо маш дархадын дотор нарийн тийм баримжаа байна. За одоо энэ сөргөөх учраас тэр баримжаагаар одоо ингэж адуучин айлыг дагаж ирж явж исэн байна. Явсаар 2 жил ирээд яг энэ айлын тэр унаг нь сүлд одоо энэ үрээ даага болоод байсан. Тэгээд одоо яг 3 настайд нь очроод энэ дархадуудтай очроо энэ үжсэн энэ яг мөн байна. Тэгээд нотолсон. Тэгэхээр тэр нотолсон яг манай нутагд болохоор тэр адуучин би бас танин одоо ингээд тэр айлд одоо яаж мөндөснөөс гэлээ тэр адуучин өвгөн одоо ингээд Чингисийн онгон жил одоо ялангуяа өндгөн чагаан тэр айл тодорсноос тэр айлын энэ адуучин аа бол одоо жил одоо дахилгад орно. Өндгөн чагаанаа эргэж үүчин. Тэр өвгөн маш сони өндгөн чагаан болсон тэр чинь их шүтэмөр. Гэвч эргээ дахиад хэлгээд тэр өвгөнөө хайртай унаг тэр айлд мөндөс юм тийм их бодлоонтой сэтгэлгээр жил болгон тэр мориндоо ирж мөргөж одоо сайхан нийлж тэгээд салж явдаг. Миний тэр өндгөн чагаан салхад бол маш ингээд өндгөн чагаан тагаан сайхан үг яриад ингээд салаад явсан. Тэр одоо фильмээс үжиж байна. Дараагийн баримтат кино мөнх цул гэсэн нэртэй баримтат кино байсан. Тэгээ нэг зүйлийг бүтээхэд маш их одоо зүйлийг даван туулдаг тий. Нэг баримтат киноны ард асар их хүч хөдөлмөр байгаа штэ. Бид нар ингээ нэг нэвтрүүлэг хийгээл Өвөр Монгол руу яваалаа. Энэний ард маш их хичээл зүтгэл байгаа л та. Тэр мөнх цулыг бас хийх болсон санаа яаж төрсөн. Тэр баримтат киноны агуулга 2001 онд одоо манай улсын энэ одоо өөрчлөлт нээлттэй одоо ийм чөлөөтэй болсон ийм цаг үед CCTV бол нэг ийм тусгай сууг гаргасан. Тэр суугны эхлэнгүйдэн бол одоо баруун хойдын орны ийм гэтийн бүх баруун хойд оронд чиглэсэн. Баруун хойд орон гэл үнэндээ бол одоо чön тод үндэстэнд чиглэсэн ийм сууг нээсэн. За тэр нээгтээ бол одоо чигээд нэг өдрийн програм бэлтгэн. Одоо өрлөө ямар хөдөн цаг ямар нэвтрүүл ямар тэр дотор бол нэг юу байна. Баримтат киноны нэг цаг байна. Нэвтрүүлгийн цаг байна. 30 минутын. Одоо гэтийн баримтат кино гэсэн нэртэй. За тэр баримтат киног нь одоо ийм нэг юм нээн
Тэгээд одоо бас сонима тэр үед одоо ямар учраас шалтгаан бас ялангуяа энэ чинь баруун чойн тоод үндэстэн гэсээр юунэ мөн бол одоо гэтад бол манай Монгол өвөр Монголын өрдөн төсөн орон чинь чойн тоод үндэстэн дотроо нь одоо нэлээ ахлагч. Одоо өрдөн төсөн орон гэдэг эрт байгуулагдсан. Тэгээд одоо энэ монголчуудын түүх соёлтой бас шилтгаална. Тийм учраас тэд бол юунэ мөн одоо өвөр Монголд хийх ёстой гэж бодсон байна. Тэгээд одоо манайд ирээд манайхэнтэй ярилцахын үед хүмүүс одоо Чингисийн онгоны урдаар хийх нь зүв. Тэгээ Чингисийн онгоны хийх нь зүв гэж ярихын үед одоо хэн хийх үү, хэн энэ үнийг сайн ойлгох үү. Тэгэхээр би энэ үнээс өмнө одоо өндгөн цааны хийцэн учраас одоо CCTV-нэ тэр продюсер хүн одоо намаа ирээд ирж. Одоо энэ үн хийдэл нүү. Би тэгээ энэ бол би бол ойлгомжтой их дуртай. Тэгээд хийсэн. Тэгээ хийхдээ бол одоо мөнгөчулаг гэсэн нэр. Яагаад мөнгөчулаг гэсэн нэр? Мөнгөчулаар бол энэ 8 цагаан ордон манай энэ тайлга тахилгын соёлыг одоо төлгөөлж байгаа. Энэ мөнгөчул бол одоо 800 гаруй жил бол мөхсөнгөө, сүнсөнгөө, ундарсангөө. Тийм учраас энэ хижээдээ мөнгө гэдэг санаа агуулад тэгээд мөнгөчулаг гэдгээр дамжаад одоо бүхэл 8 цагаан ордыг танилцуулаад ялангуяа энэ дотор голдлоготой одоо энэ баруун шин нөөсөн уулгаар дамжиж ингэж хийсэн. Тэгээд энэ бол бас нэлээд их амжилт болсон улсын дотор. Одоо тэр үе чинь энэ бүх гэдэг нэг CCTV-ний нэг сувг учраас бүр дээд одоо төрийн байгууллагаас бүр хянаж үддэг байсан. За тэр хяналт бол маш их үнэлт болоод тэгээ сайхан нэвтрүүлсэн. За тэр үед бас нэг одоо өнөөдрийн хувьд авчихлаа маш их ховор материал гэвэл тэр үед бол манай 10 өвөр гэсэнгөө одоо хамаг сүлчийн ван ноён одоо 30 80 тэр үед чинь одоо 10 50 өвөр 49 байлаа шүү дээ 30. Түүнийхэн хамаг сүлчийн ноён Чингис хааны алтан нургийн 34 дугаар үеийн одоо ач хамаг сүлчийн ван Жуан 38 ван одоо эрдэн болоод байвал амьд сэрэн байсан. Тэгээд энэ фильм дотор тэр бол ярилцлага өгч өвгөн бас нутгаас салаад өвөр хөх хотод нэлээ удаан жил болсон. Би одоо алваар гүчилж байгаа тэнд аваачид бүр зураг авсан. Тэгэхээр энэ бол одоо бас нэлээд ховор материал болж байгаа өнөөдрийн хувьд. Түүх гэдэг үн цэн түүндэл байгаа юм тийм ээ. Ямар уран сагны кино биш учраас 25 жилийн өмнө тэр тахилгын тухай биччихсэн. Өнөөдөр ингээ 25 жилийн дараа 2019 оны энэ хаврын тахилгыг бичиж яхад өнөөдөр 120 мянган хүн оролцжээ. 25 жилийн өмнөх одоо тахилгын өнөөдрийн тахилгын онцлог юу вэ? Яг өнөөдрийнх нь. Энэ тайлга тахилгын хувьд бол одоо 7-800 жил ингэж үргэлжилж явсан болохоор одоо чаг төрийн шилтгаанаас болж бол бас жаахан юм хөөрнө. Жишээлж ярил одоо Хувлай хааны үед бол үнэн Хувлай хаан одоо энэ шарын шишний их хүлээсэн боловч бас 10 юм боломж бөөгийн шишин аюусаар байсан. Гэхдээ түүнээс сүүлээр болоо ялангуяа Манд Чингийн үе болоход бол энэ шарын шишний бол Монгол оронд бүр зорилготойгоор оруулсан байна. За энэ үед оруулсан хамгийн нийлэн мэдэгдэж яах нь жишээл одоо энэ Чингис хааны тайлга тахилга жишээл одоо эжин сан дотор бүр тэр одоо энэ шарын шишний юм орж ирнэ. Жишээл умаахон ламдэр мөргөмөө бурхандэр мөргөмөө тэгээд одоо өнөөдөр энэ дархацууд нэг бас их саналтай байгаа. Би чинь Чингис хаандаа мөргөж байна. Яагаад энэ бурхан хаараг лам ороод ирцэн бэ? Гэвч нэг үлэг нүгжихээр бол за энэ бол тэр цаг үед ингээд өөрчлөлтсөн болохоор одоо энэ янзаараа. Тийм учраас энэ би ойлгохоор бол одоо энэ түүхэн цаг үе дагаад соёл болон бас гисэгдэн өөрчлөгдөж шинчлэгдэн. Энэ бол ийм ёстой гэж бодож байгаа. Зайлш үгэ гэж бодож байгаа. Гэхдээ уламжилт юм нь бол бас уламжилсаар байгаа. Ялангуяа Чингис хааны энэ тайлга тахилга бол үнэндээ бүр бөөмөргүүлийн тайлга тахилга. Одоо мөнгө тэнгэрд тайлгаг. Одоо багчлаад ярих юм бол Чингис хааны тайлга тахилга хамгийн гол нь мөнгө тэнгэрийн тахилга. Тэнгэр тахилга. Тэгвэл дээдсийн тахилга, голомт галын тахилга гэх мэтэр одоо машин өргөн өвчнөнтэй тахилгуудууд. Ялангуяа одоо хар сүлдийн тахилгадаар бол одоо бүр өнөөдөр болтор бүр жүлдээр тахина. Одоо манай монголчууд олонхын монголчууд мэдхгүй жүлдэг гэж юу вэ? Тэгээ жүлдэг бол бүр тэр зүрх амаар тахчин гэсэн. Малын зүрх. Одоо би Эрдэнэбаатаргүйтэй арга хангаад одоо энэ хүннүүнэ малтш гол модын малталга дотор тэр чинь олон жүлд байна. За хүннүүгээс биш цаашаа одоо 3-4 мянган жилийн өмнөх энэ Монголын өндөрлөг дээр байгаа энэ чойн тоод үндэстэн нүүдэлчүүдийн дахилгын юун дотор бол бүр жүлд байна.
уламжлал маш эртнэ. Орой Чингис хааны тайлга дахилга бол одоо өвчөөр ойлгож үздэг. Чингис хааны дахилга гэж ойлгож үздэг. Энэ бол хэдэн мянган жилийн одоо нүүдэл соёлын иргэншлийн маш их гүн энэ ухаанч одоо тайлга дахилгын соёл бол энэ дотор агуулгадж байна. Тийм учраас би сайн ярьсан. Жүлдийн дахилга, сүлдийн дахилгад өнөөдөр бол жүлдээр дахиж байна. За энэ дахилга бол одоо археологийн энэ нотлолтоор бол одоо баг 4500 жилийн өмнөх одоо оршуулгын дотор бүр энэ жүлдийн зан үйл байна. Тийм учраас манай энэ дахилга бол маш юм эртнэ. За энэ их эртнэ дахилга бол одоо ингээд үеийн үеэр хэдэн мянган жилээр одоо манай Чингис хаан Монгол улсын үе бол энэ нүүдэл соёлоо маш их өндөр дэвшинд маш их өргөн одоо ийм гөвчэнд авч явсан шүү дээ. Дэлгэрүүлсэн шүү дээ. Тийм учраас ердөө бол одоо Монгол соёл гэж ярьчихна. Үнэндээ бол одоо хэдэн мянган жилийн нүүдэл соёлын одоо хамгийн ийм өнөөдөр болтор үлдэж ирсэн ийм огс болдог гэж би бол өөртөө ингээд танина. Тийм учраас танай сайн асуултад үнэндээ бол одоо яг тэр эртнээ юм бол одоо хөдийгээр багасаага өөрчлөгдөх боловч гол юм нь бол алдагдаагүй. Би одоо 25 жилийн өмнө зураг авч байгаад энэ нэг зарим нь гашаа сарвч ямар юм өөрчлөгдөхөөс биш. Одоо уламаас улам сайхан болж байгаа. Одоо аялал жуулчлал гээд тэр нь бол одоо энэ орчин ахуй ойжуулалт ногоо оруулалт элдвийн зам нэвтрэх бүх юм нь одоо дэд бүсийн юм бол маш сайн хөгжиж байгаа. Сайн байцгаана уу үзэгчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны өмнө би хувь хүнийхээ хувьд түүхийн жим нэвтрүүлгийн хамт олонтой хамтран ажиллаж байгаадаа маш их талархалтай байдаг. Өөрийнхөө орны түүхийг иргэддээ таниулан сурталчлах энэ ажлыг чин сэтгэлээсээ хийж байгаа энэ ажилсан хичээнгүү одоо хөдөлмөрч бас багт энэ дашрамд бас талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Өнөөдөр түүхээ мэдэхгүй хүн ойд төрсөн сармагчин луга айдлаа гэдэг Монгол орныхоо түүхийг мэдээ зогсохгүй өөрийнхөө амьдарч байгаа орон нутаг, өөрийнхөө амьдарч байгаа сум, баг, хороо за бүр цаашлах юм бол одоо өөрийнхөө амьдарч байгаа нэгэн цагт амьдарч байсан хүмүүсийн тухай түүх гэдэг бол монголчууд бидний хувьд л хамгийн үнэтэй баялаг юм аа. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн хамт олон маань эх орныхоо одоо өнцөг болон бүр 4 зүг 8 зохист ажиллахаас гадна Монгол туурхтантай бас хамтарч ажиллах ийм санаачлагыг бас танилцуулсан тэр үед бас дэмжиж ажиллая гэсэн ийм сэтгэл төрсөн. За яагаад хамтарч ажиллах ёстой вэ гэхээр дэлхийд амьдарч байгаа цөөхөн монголчууд бид нүүдэлчин соёл ахуйг тээж яваа соёлын өвийн тээгчдээс гадна энэ нүүдэлчин ахуйн онцлог Монгол туурхтны амьдралын хэв маяг онцлогийг ялангуяа глобалчлагдж байгаа, даяарчлагдж байгаа энэ цаг үед бол дэлхийн хүн төрөлхтөнд үзүүлж түүх болгож үлдээн гэдэг бол түүхийн өмнө бас хүлээж байгаа. Түүхэн одоо хариуцлага бас түүхэн одоо үүргээ гэж ингэж ойлгож байгаа маань. Тийм учраас одоо Өвөр Монголын өөртөө засах орны Хөх хот энэ одоо Хөх хотыг тойроод Чингисийн онгон одоо байгуулсан байгаа. Тэнд нь одоо хэдэн сая жуулчид очиж харж байгаа мэдээг бид нар хувь хүмүүсийн пэсийн одоо хаягаас үсгэсээ илүүтэй бие даасан нэвтрүүлгээр та бүхэнд хүргэх нь монголчуудынхаа талаар мэдэх түүхийн мэдлэгт томоохон дэм болно гэж ингэж бодож байна. Ингээд та бүхэн Монгол туурхтнуудаа, монголчуудаа ажил үйлсэн үргэлжид өөдрөг байж өвлөж ирсэн түүхийнхээ эзэн байхын ерөөлийг өргөн мэдчилж байна. Би тэр хар сулдан дээр очиход дээд доод жолоо барьдаг хүмүүс гэдэг чинь 36 дахь үе дээрээ жолоо барьж ийн гэдэг жисэн.
гэхээр ингээл уламжлал явдаг байна л дээ. Одоо энэ дархтын байгууламж чинь маш яагаад ийм удаан жил ингэж үлдэж ирсэн бэ гэвэл энэ чинь одоо дархтын 18 гişиг гэдэг байгууламж хийчихнэ. Тэгэхээр тэр гişигүүд нь бол бүр өөрийн ажлын хуваартай. Галчиг бол чи гал төлнө. Тогоо шингал барина. За одоо хонжинг бол чи одоо хонжин өрөөл өчиг ямар юм даатах нь одоо ийм лалуутай. Тийм учраас энэ үнэн бол одоо удам дамжиж уламжлана. Аав нь хүүдэн, хүү нь бас хүүдэн ингээд цаашаа. Тийм учраас энэ бол маш одоо юу гэдэг энэ уламжлах талаар бол маш шинжил ухаанч. Тийм учраас эргээд эдийн үсийг бол одоо өөрийн явуулахгүй. Одоо үеийн үеэр чи чиргийн налуу гашгүй. Чи улсын одоо ноён жиргэд юухгүй. Чи бол зөвхөн энүүнд л үйлчлдэг хүмүүс. Энэ бол маш тийм одоо өнөөдөр болтор уламжилж ирсэн тэр зохион байгуулалтын талын хэмнэг баталга болж байна гэж байна. Өнөөдөр монголчуудын хамгийн сайн таних зүйл бол 10 кино гэж би бодож байна. Одоо хамгийн үзэг туртаа, олон үзэгчтэй телевиз болгон дээр л 10 кино гардаг. Ийм баримтат кино хийдэг хүн 10 гээд уран сайхны кино хийхэд одоо яаж киноны санаа турсан бааш энэ ийм гайхалтай кино бүтээхэд киноны өөрөө найруулгын ч гэсэн их гайхалтай кино л доо. Кино утсан түүхийг энэ би өөрөө бодоо одоо он телевизт 86 оноос телевизийн одоо ил жилийн нэвтрүүлэг гол соёл урлагийн нэвтрүүлгээд ажиллаж байсан. Тэгээд тэр дотор амсаад ад авшаанаар төгсөөд 2 жилийн дараа би дугуйлан гэдэг олон ангитай кинод орсон. Яг харгуучсан найруулагчийн хуваар орсон. Ер нь бол одоо жаан зохион бүтээлэг энэ өөрөө юм хийх дуртай шүү дээ. Сүүлд нь одоо 96 оноос хойш би л одоо энэ баримт киноны дасагт шилжиж одоо бол тэнд ажилласаар. Та одоо өөрөө бас ийм юм хийдэг хүн ч мэдэж байна. Баримт кино гэдэг чинь маш гоё байдлаа маш гिचүү. Одоо бид чинь энэ уран цагааны юм хийдэг хүмүүс чинь тэр маш гоё хийж бодно шүү дээ. Мөрөөдөл бол тэр. Жишээл одоо зургийн хувьд авчихвал маш нэг гоё зураг авъя гэж бодно. Гэвч энэ баримт кино бол тийм амар шүү. Бүр бодтой илангуяа би одоо энэ сайн ярьсан дахилгын юм одоо явчи дагаж зураг авах чинь тэр чинь хүн ардын дундах бас их хүндэтгэлтэй юм одоо ажиллагаа. Түүний дундаа нараа чи ингэчиг би чиг дахаа нэг гэх юм байхгүй. За тэр дундаа ч одоо харамсах зүйл маш их. Одоо нэг сайхан зураг авъя авд дийлэхгүй. Сайхан дуу чивэр дуу авъя авд дийлэхгүй. Одоо орчин ахыг ажилтгаана. Тэгдээ н одоо яавал нэг сайхан сансандаа н одоо би санаагаар нэг ийм зураг ийм нэг юм хийчихсан гэж боддог. Тэгээд би одоо энэ уран сайхны кинод тусч байгаа юу бахархал төрсөн. Тэгээд яг энэ үед нь одоо миний Монголын ах トゥ нар одоо ирж ирээд хамтарч кино хийя. Тэгээд сайхан танилцаад ингээ ярьж явах тунд одоо ямар кино тэд бол энэ 17 зохиол бол манай эрдэнийн зохиолоо нэгэнтээ бичсэн байсан. Тэгээ аваад ирээд одоо бид бас үжээ за энэ сэтгвийн хуудал болж байна. Одоо бас манай түүхтэй холбоотой, түүх суйлтай холбоотой юм. Тэгээд хамтарч хийя гэж сайхан болжоод хамтран ажиллах талаар бол би бол тэр үед нэг зарчим тогтоосон. Бид бол хоёр талаар бүр ирэхэд гэж. 10-таас өмнө болтор Монголтай хамтарч бас хоёр кино хийсэн. Гэвч яг хамтарч хийсэн хин аргагүй. Хамаг эрттэй өндгөн цагаан гэсэн нэг кино хийсэн. За тэр бас манайхаар голлож хийсэн. За түүний дараа одоо ганган хар гэдэг манай дуучин тэнгэрийн тоглосон кино хийсэн. За тэр мөн ч бас гатын кино монголчууд гацарч хийсэн. Тэгэхээр яг одоо хоёр орны уран бүтээлч яг хамтарч одоо ялангуяа аж ахуйн талаарч гээд 31 гэж хийсэн кино бол байхгүй. Тийм учраас би 10-т хийгээд бол би бол одоо хамтарч хүмүүстэйгээ ярьсан. Бид бол эрхэд их шорья. Мөнгөгээ та адилхан гаргаа. Би бас гаргая. За уран бүтээлчдийн хувьд та гаргаа. Бид бас гаргая. Гэхдээ уран бүтээлчдийн хувьд алин хэрвээ давуу байртай бол тэрэн гол байрантай. Жишээлбэл одоо зураг нүүр хуурагчийн хувьд бол манайхын сайн. За чигвэл манайхаар гол. За одоо жижиг хэрэгслийн талаар бол танайхын сайн. За чигвэл танайхаар гол. Гэвч хоёр талдаа бүр одоо хүн байхгүй. Одоо харилцан нэг нэгээс бас юм сурыг гэсэн зорилготой. За тэгээд яг ингэж хийсэн. Гэхдээ яг одоо явц донд бол одоо
Монголд бол санхүүжилт олдсонгүй. Би эндээс бүгдийн орлого бүх санхүүжилтийг би гаргаад тэгээд хийсэн. Одоо миний хамгийн ханамжтай нь бол бид 10-д одоо уран цагны киноны хувьд авчихвал хэр амжилт хүрлээ гэж би бол бас тэгж санаж үгүй байна. Юу болсон ч одоо зүтгэсэн юм хийсэн. За 10-д киноны хоёр хамгийн их ач холбогдолтой бол би нүуний бол цаанаас нь хийхээс өмнө бодож байсан, хүсэж байсан. За тэр хоёр ач холбогдолтой юм хүрсэн. За энэ юу вэ гэхээр нэг нь бол бид энэ хамтарч хийх. Хамтарч манай дараагаар хүмүүс хамтарч хийхин ийм нэг хаалгуудыг нээж өгье. Тийм учраас 10-аас хойш мөн одоо Өвөр Монгол бай, Бээжинг бай одоо Хятадд хийж байгаа кино юунд бол одоо манай 10-ын маш арвин жүжигчид, Монголын өөр жүжигчид гээд маш арвин орсон. За манай Монголд хийж байгаа зарим кинод гээд манай Өвөр Монголын жүжигчид бас орж байгаа. Одоо нүүр хураагч юм уу босод одоо талын хүмүүс бүр ингэж хамтарч ажиллаж байгаа. За энэ бол одоо миний 10-д хийгээд бодож олсон нэг. Би одоо энэнгээр дамжиж байгаад ийм нэг үүд нээя нэг гүүр болё гэж бодсон. За тэр бол биелэгдсэн. За хоёр дахь нь болохоор 10-д бол одоо энэ Red Banner хийсэн. Дөрвх. Тэр үед одоо энэ 2011 он гэдэг ч болсон нэлээ эртэн шүү дээ. Одоо бол бүр дөрвхагаар чайлж байна. Тэ 11 10 оны үед тийм. Тэр үед одоо дөрвхагаар кино хийх бол Монголд бол бас анхудаа байсан. За яг анхудаа гэж би хэлж чадахгүй. Гэвч ерөнхийдөө бол одоо жилдээ олон кино гарч яхад олон кино бол 5D юм уу одоо HD-гээр ладаг байсан. Гэвч 10-аас хойш нэрээд манай Монголын кино энэ мэрэгжлийн хувьд нэг л дор одоо хүмүүс за ер нь одоо энэ 5D HD болыг техникээс сайжруулах нь юу юм байна гэд дор нь одоо түүнээс хойш бол одоохондор бол баг бүр энэ 4К-гаар зураг авч байна. Тэгэхээр 10-д яг ийм хоёр талаар бол маш их нөлөө өгж үзсэн. За киноны хувьд бол одоо хүмүүс маш сайхан хүлээж байна. Тэр одоо кино ямар зэрэг хийлээ гэж би бол бас санаанд сайн гүрсэнгүй л да. Гэхдээ хүмүүс ингэж хүлээж авах чинь одоо бидэнд бол одоо Монгол улс гээд хамаагүй манай Домдод улсын Монгол үжигчд авч хэлвэл яг өөрийн түүх соёлын тийм одоо кинодууд маш ховор байна гэдгийг харуулдаг тий. Тимийн олон байсвал энэ чинь 10-д бас нэг хогийн кино байна гэж хэлэх хүн байж болно. Гэвч өнөөдрийн хувьд ийм маягийн кино үгүй байна. Саяхан Улаанбаатар хотод 2000 гэдэг кино гарсан. Завхан аймгийн улаастай одоогийн улаастайд манжийн 2000 зэргийн бослог гарсан. Тэрэн зориулсан кино л доо. Энд бас таны үүрэг оролцоо байгаа гэж сонсоод асууя гэж бодоод байлаа. Тийм байгаа. Тэр одоо би сая ярьсан чинь манай техник ингээд 10-д ийм техникээр хийхин дагууд одоо хүмүүс бүгдээр нь техникээ нэхэж өөрчилж сайн камераар кино авах нь юу юм байна. Өгөөл манай хийсэн кино чинь хамгийн мэрэгжлийн тэр баримжаанд хүрхгүй шүү дээ. Чи гадаадын ямар нэг кино наадамд орно, ямар нэг худалдаанд орно. Чи HD юм. Одоо HD-х нь авахгүй шүү дээ. Тийм учраас одоо ингэж өөрчилсөн. Тэгээд ярангүй одоо энэ домдоо 10-д хийснэ нөөлгөө байна. Миний камер бас байна. Хүмүүс намайг дандаа нэрж ирдэг. Одоо хамтарч кино хийх өө гэд. Тийм учраас одоо 2000-ад орсон би бол одоо энэ техникээр нь хөрөнгө оруулах маягаар орсон. Хөрөнгө оруулахад бол энэ дотор нэг асуудал байна. Би ойлгож байгаа. Монголд одоохондор кино хийж хаад мөнгө олоход маш хэцүү. Тэгээ хөрөнгө оруулж яан гэдэг чинь би нэг мөнгө олохгүй байж болно. Би алдаж өөрчөж болно. Миний санаа бол ийм санаа шүү дээ. Тэгээд одоо продюсер хөрөнгө оруулсан том продюсер Батсайхан гоё ирж надтай уулзсан. Батсан гол эсвэл би танд одоо энэ төрөөсний мөнгөний өгчөө гэж бас ярьсан. Тэгвэл би бол тэр надад сонирхолгүй байна. Би бол одоо хөрөнгө оруулж яа гэж бол олдож болно, алдаж болно. Би үнэндээ олъё гэсэн бодсонгүй. Ингэж одоо бүх техник бол би хангаасан. Одоо Чингис хааны тахилгатай холбоотой тэр ном бүтээл нь байж гин. Энэ номнуудын талаар та ямар номнууд гарсан бэ? Энэ Чингис хааны соёл одоо зарим хүмүүс бас хэлэн штэ одоо зарим ойлгохгүй хүмүүс Чингисийн онгон чинь нэг шоу явж байна одоо юм уу байхгүй хоосон байна. Одоо энэ дээр бол ийм байна та хараа энэ бол нийт
бас зарим нэг нийт 19 дэвтэр гарсан юм. Энэ бол архиваас гаргасан дан сэхмэлийн. Одоо ингээ архивын баримт Тийм. Энэ үнэ одоо хамгийн одоо гавья гол хүн нь бол манай Буянто гэдэг багш байгаа юм. Энэ Өвөр Монголын дан сэхмэлийн газар ажилладаг. За энэ бол олонхын тэгээд Манж Чин улсын үеийн гар бичмэлүүд байгаа. Бүр энэ Чингисийн тахилгын тухай. Одоо Өндөгөнч хааны сэргэх тухай. За 500 лангийн одоо мөнгө өгч эсвэл одоо гадар алванд явах тухай. Жишээлбэл би нэг ярьж өгье. Гадар алва гэж юу вэ? Энэ дархадуудын гадар алва гэж бол тэр үед одоо эндээсэн гараад одоо ингэж бүх Монгол нутаг энэ алтай говь алтайгаар дамжаад одоо дарыг ангаа энэ жавхнаар дамжаад бүр байгаал нуур хүрээд эргээд одоо барго браадын нутгаар ингэж одоо дорнотоор ингэж шилийн гол ингэж явдаг. Тойрч. Тэгээд юугээ тойрж байна? Гол нь тэр үе чинь Чингисийн одоо энэ удамууд бүр ээл гушууна ван ноёд байлаад бүр ийм үед тэр гол тэр ван ноёдоос нэг талаар бол бас алуу авна. Энд чинь 40 жилээр ингэж юух бас зардал байна шүү дээ. Тэр үеийн зардал одоо хэн нэг нь засаг өгөх юм биш. Тэгэхээр бол ийм гадар алваар дамжижээд тэр юм чухлуулна. За тэндээ нь бол тех мөрдөн гол нь одоо тэр алтан нурагтны дагаж явна. За танай өвгдээдси бид энд захиж яан дахиж ин шүү. Та нар өгдөг юм аа нэг. Нөгөө талаар та нар бүү дээдсээ марта. Энэ дээдэс чинь Чингис гэдэг хүн байдаг шүү. Эсвэл одоо Чингисийн дээдс ямар хүн байдаг шүү гэдгийг сануулна. Тэгээд ингэж явж байсан. Одоо сүүлийн үе болоод энэ төр улс гэдэг чинь мөнгө одоо өвөрдөм биш шүү дээ. Бүр солигдсон нийгэм хувирна. Нийгмийн хуурал хөгжилтэй байгаа зарим юм устдан зарим юм өөрчлөгдөн. Одоо бол тийм гадар алуулангүй болжээ. Гэхдээ бид одоо таяа ёстой танай түүхэн улваа шиг манай их тусгай бас алуунаас ингэж бас явуулсан уржинан жил. Тэгээ яваад одоо ар хангаа завханаар гараад одоо манай алтай таван богдо отгон тэнгэр хайрхан бурхан галтанд бүр зачил өргөж явсан. Одоо бол тэгээд юм чуглуулах юм биш, алтан нурагтанд ярих юм биш. Одоо бол бүр арт түмнэ нийгэм нийтийн өв хөрөнгө болж ингэж явж байгаа. Тэгэхээр энэ бол худал биш. Энэ одоо хамаг эрдэнэ одоо бүр Бадрал төрийн үе одоо төр гэрэлт одоо ингээд Манж Чингийн үеийн Монгол дан сэхмэл маш их. Тэгвэл одоо сүүлийн одоо би ярьсан дээр нэг Баршаан аяхын үед одоо комендангийн үеийн одоо Нанжингийн тэр архив дотор маш ариун гятад юу байна. За тэрнийг Японы үеийн тэр үед Чингисийн онгон хэр жирэг хүндтэй байсан. Хэр жирэг энэ хоёр жасгаас ихэд чухалжилж байсан. Тэгээ хоёр жасаа гэдэг бол одоо комендан болоод гүмчандан энэ хоёр жасгаас эдний бол хэр хүндтгэж байсан. Тим дам сэхмэл бүр байна. Тэгээд энийг ингээ гаргаад эмхтгээд ингээд олон түмний хүртэл болгоод энэ үнэхээр их ажил хийж байна тийм ээ. Тий. Тэгэхээр энэ бол одоо маш үнэтэй. Тийм олон архив одоо энэ чинь Нанжингийн, Өвөр Монголын, Ордосын, Эжин хороо, Ордосын элэг гушууд байгаа энэ архивд байгаа юм бүгдийг ингэж эмгтгэж гаргасан байна. Түүхийн Жимээр нэвтрүүлгээ хийгээд 3 жил болж байна. Яг ингээ 50,000 дахь километрээ энэ ордсоос хийж яваа юм. Тэгээд их гоё бахархалтай байна. Нөгөө ямар нэгэн зүйл хийхээр өөрөө заавал нэг хүч ихийг даван туулдаг тий. Тэр нь хүнд хамаагүй. Зөвхөн тэрийг л гоё нэвтрүүлэл хийх хэрэгтэй гэсэн зорилго тавиад жолооч хийж байна, найруулагч хийж байна, монтажлагч хийж байна. Зурлаачаас бусдаа ажлыг өөрөө хийж л байна л да. Ингээд ордос нутагт хийгээ Чингисийн онгоны тахилгын нэвтрүүлгийг хийж явах үедээ ягаад бид одоо энэ дэлхийд ганцхан энэ л хийгдэж байгаа байхгүй. Ягаад энийг бид бас өөр ЮНЕСКОд бүртгүүлж болохгүй гэж гисэн асуултыг тэгээд буцаж явна л да. Таны бодол энэ тал дээр та юу хийж байна? Энэ Чингис хааны бол өнөөдөр дэлхийгээр нь одоо 2 мянган сууд хүн гэж үнэлж байна шүү дээ. Бас нэг нь бол миний энэ баримт хяноо дотор Бээжингийн нэг чиргийн эрдэмтэн. Энэ эрдэмтэн бол энэ баруун шөнөөсөн тухай ном бичсэн. Тэгээд тэр хүн бас үнэлж, юу гэж үнэлж байгааг бол одоо хүн төрөлхтний хаадууд бол маш ариун байна. Одоо ил улсын тийм ба Румын, Этнэ, Румын, Грекийн одоо энэ хаан харин байна. Энэ бол тэр хүний хэлсэн үг шүү дээ. Гэхэд Чингис хаан шиг өнөөдрийн ертөнцид ингэж
үйлдэл үзүүлж байгаа хаан бол маш чөөн гэсэн ийм үг ярьсан. Тэгээд энэ үг бол надад бол маш их одоо их гүн санагдсан. Өндөр төвшөнд санагдсан. Энэ үнэхээр одоо нэг бодоход Чингис хаанаас хойш одоо ялангуяа энэ Ази Европын энэ нутаг дэвсгэр дээр түүнээ босгосон загварууд өнөөдөр улс төр өөрчлөгдөв тийм үү? Тийм учраас одоо Жек өдөр портулан бичсэн өнөөгийн ертөнцийн үндэслэлж Чингис хаан гэж ярьсан. Эдгээрээс үживл энэ бол одоо үнэндээ бол хүн төрөлхтнээ соёл гэж ойлгож болно. Бид ч гээд хүсэл бол тийм хүсэл. Миний одоо хамгийн их хүсэл бол Чингис хааны энэ тайлга тахлагын соёлыг одоо хүн төрөлхтнээ өв болгож бүртгүүлээсэ гэсэн. Одоо энэ нэг яваа насандаа энүүн төлөө тэмцээ. Яагаад энэ баримтат кино хийж үнэндээ зорилго нь энэ. Зарим юм гээгдэх юм орхигдох юм байна. Үлдээчи гэсэн нэг бодол. Нөгөө нэг нь бол энүүний хүмүүс таниулж ягаад хүн төрөлхтнээ өв болгох хэрэгтэй. Гагчин манай монголчуудын өв гээд Чингис хааны бид өнгөрөө хайрлаж хүнтэй өөрийнөө юм болгоод төвөрнө гэд миний бодохоор бас даанчтай бид өвчуурж байна. Тэр бол маш том хүн төрөлхтний юм гэж үжих хэрэгтэй. Яг энэ талаас нь үживл одоо хаадын хаан гэж ярьж хааж байна. Тийм ба? Нөгөө талаар одоо энэ шиг ийм том хүн, ийм баян хүн, ийм одоо оюунч хүн үгүй гэж ярьж байна. За тэр яаж ярьсан ч хамаагүй. Юу болсон ч тэр өнөөдрийн хувьд одоо ийм олон хаадын дотор маш их нөөлгөө гаргажээ. Энэ нөөлгөө бол хүн төрөлхтөнд их нөөлгөө үйлдэл үзүүлсэн. Өнөөдөр бол тэр одоо үйлдэл үзүүлж ингэж ярьж байна. Энэ талаас нь үгүй бид улам энэ соёлыг хүндэх хэрэгтэй. Хүн төрөлхтнээ болгох хэрэгтэй. Гэхэд одоогийн өнөөдрийн байдлаар Чингис хаантай холбоотой юм ярихад дэлхийн олон хүмүүс Монгол гэж л ярихаас биш Гятад гэж юрээс ярихгүй. Тийм учраас одоо сая таны асуулт хэрвээ дэлхийн одоо бийд босын өвд бүртгүүлэхэд заавал дэлхий дээр байгаа энэ Монгол одоо улс орн хамтарчээд мэддэг хэрэгтэй. Энд чинь бас нэг тэр нэг юу байна шүү дээ. Одоо аль улстай хөдөөгээд бас нэг ингээд мөрөлдсөн байна шүү дээ. Жишээлбэл манай Гятад том одоо Гятын бүртгүүлэн гэсэн одоо энэ төсөлүүд одоо ингээд хөдөн зуугаар ингээд мөрөлж байгаа шүү дээ. За тэгээд нэг жил нэг ч юм уу би тэрүүн сайн мэдгүй. Нэг жил нэг төслийг одоо батлах юм уу, хоёр төслийг батлах уу. Манай энэ мөрлөөд хийж яваа. 100 жилийн дараач байж байна. Тэгэхээр гагцын улсаас мэдүүлэнг бол тийм хялбар биш. Тийм учраас хамгийн сайн бол одоо ингээд хамтарч ягаад мэдүүлэхэд бол би сая ярьлаач энэ бол хамтын нэр. Тийм учраас хамтарч мэдүүлэхэд бол тэр аль нэг улсын энэ тэр юуг авах биш шүү дээ. Шууд нээлттэй. Тэгэхээр бол одоо хамгийн хүсэж байгаа нь бол ялангуяа Монгол улс, Гятад улс нийлж ягаад мэдвэл бол энэ бол боломж их. Тэгээ энүүний бол зөвөр ойлгосоо гэхийн тулд би бол одоо энэ баримтат кино хийгээд одоо Гятад нэвтрүүлгээр Монгол ялангуяа монголчууд энэ нь олд таних хэрэгтэй. Өнгөрсөнд одоо нэг нэвтрүүлэг гарч ирсэн. Би одоо нэрийг хэлэхгүй. За нэг нэвтрүүлэгдээ эрдэмтэдч байна, зохиолч байна, Чингисийн онгоноор Чингисийн дахилгад ороод бочож яваад одоо нэвтрүүлэг хийхдээ шууд ярьж байна тэн дээр. Би тэр нэвтрүүлэг би бүр өөрөө үжсэн. Чингисийн онгонд бол юу ч байхгүй. Бүр одоо шовоо явагдаж байгаа, хоосон худлаа юм. Энд ч одоо үг хэлэхэд амар шүү дээ. Гэж энэ түүхэн явж ингээд ийм зулжаа ном архивын юм байна. Одоо тэнд одоо өнөөдөр бол тэр ийм байна. Түүний одоо бүр худал гэд хэлэх чинь ямар харуулцлагагүй. Тэгээд түүний одоо Чингисийн хүүр онгоны одоо худал хэлж байгаа. Хүүр Чингисийн одоо биеийг одоо тэнд оршуулсан гэж ойлгох. Энд чинь одоо соёлгүй л ухаан шүү дээ. Тэр хэн нэгэн чигэж ярьж байгаа хүн бол тэр бүр соёл үгүй. Гэвч манай монголчууд юрээс түүний одоо хүүр онгон гэж яриаггүй. Нэр нь болохоор Чингисийн онгон гэж. Гэвч монгол үгэнд онгон гэсэн чинь бас олон утгатай үг шүү дээ. Чи түүний одоо онгон гэсээр болсон газар байна гэдээ ойлгох чинь би бодоход чи өөрийнхөө мэдлэгийг жаахан өргөжүүлэх хэрэгтэй. Илүү жаахан юм судлах хэрэгтэй байна. Тэгээд дунд нь одоо нэг хэрэггүй үг яриад худал ихэд эндийнх нь уурлан тэн дээр нь юу болдгийг одоо ашиггүй шүү дээ. Би бол одоо
миний юу бол нэлээд нээлттэй хүн. Би ч гэд өөрийгөө зөвхөн би Монгол гэж ярихгүй. Би л Монгол. Гэтэл Монголын түүх яаж ирсэн, өнөөдөр монголчууд яах тухай бодож явдаг хүн. Зөвхөн одоо эвчуурж болохгүй. Эвчуурал ямар ч одоо гарах юм байхгүй. Тийм учраас энэ фильм энэ үний одоо дэлхийн өв болох хүн төрөлхтөн өв болох үнэн дээр одоо ингэж хүмүүс баг ингэж зөвшөөрж байгаа. Энэ үед бид хэрвээ чинийх минийх ялангуяа одоо энэ дотор монголчууд бид өөрсдөө маш нэг юм хичээх чухалтай байна. Юурээс Монголын түүх соёлыг өвөр Монголын галхан Монголын эсвэл ойрд Монголын гэж болохгүй. Соёл бол их өргөн. Нийт монголчуудын тэр чинь нийт би сайн ярьсан шүү дээ. Нүүдэлчд хөдөн мянган жил чиний монголчууд буй болохоос өмнө энэ соёл байна тэр дотор. Би нэг жишээ ярьсан ч жүлд. Тэгээ чи одоо өнөөдөр бүгдийг ингэж хаяад бийл гэж ингэж болохгүй шүү дээ. Тийм үсээ сайхан нийлттэй байвал бүх юм сайхан болно гэж би бол ингэж гүсэж мөрөөдөж энүүн төлөөж өтгөж явдаг. Баярлалаа танд. Би ч гэсэн төвч хүний хувьд бас ордос тусагт ирсэн туйлын зорилго юу юм гэхээр нийт монголчуудын ойлголтыг зөв талаас нь хандуулах юмсан. Тэгвэл нэг түүхчгүй ингэж яваагийн хэрэг эн чинь бас нэг юм хийхээр зовж сүдэрнэ хэцүү юм зүйл зөндөө байгаа шүү дээ. Том баг яваа шин чи хоёулах нь явж байгаа үед хэцүү зүйл зөндөө байл. Тэрний эцсийн үр дүнд зөв ойлголт өгөх юмсан гэж хичээж байгаа. Танд баярлалаа. Танд бас маш их. Тэгээд түүхэн жимээр нэвтрүүлгийг үзэж байгаа дэлхийн монголчуудын зориулж ерөөлийн сайхан үг хэлэх үү та? Манай Монгол үгэнд ер нь бол одоо сайхан үг байна. Дэм дэмдэн дээс ирчим байна. Бид өнөөдөр одоо ийм сайхан цаг үед оршиж байна. Ер нь одоо биедээ сайхан итгэлчид, дүшилчиж одоо өөрийн түүх нь улваагаан сайн мэдж ирээдүйдээ яаж хандах тухай бас илүү бодол хийж явбал маш сайн. Би бол энэ үнийг хүсдэг. Яг танай шиг одоо би таны их бахархаж байна. Одоо гаригд 60 минутын 2 шинэ нэвтрүүлэг 2 хугацаа хийнэ гэдэг одоо 2-3 хүн эргээд ямар ч үнэт төлөвлөгөөгээр телевизэд нэвтрүүлэн ямар ч үнэт төлөвлөгөөр хийж гаргана гэдэг чинь би бол одоо өвөр Монголд байгаа би бол бас сэтгэж үг байна. Манайхан бол одоо нэг 30 минутын нэг програм гаригд нэг удаа нэвтрүүлэхдээ 80 хүн байна. Баярлалаа тань. Баярлалаа та бүхэндээ. Чингис хааны онгоны дахилга ордсын тал нутгаас хийсэн нэвтрүүлгээ Хөх хотод инхүү жаргаж байна. Түүх бол өчигдөр өнөөдөр маргааш 3 цагийн нийтлэлээ.